Шинэ хөглөг ихлүүлж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Ингээ кофе цай нэвтрүүлгээрээ та бүхэндээ шинхэн ярилцлагыг өглөө бүр хүргэдэг байгаа. Ингээд өнөөдөр хүрэлцэн ирсэн зочноо та бүхэндээ танилцуулъя. За, Хөвсгөл аймгийн Шинэ Идэр сумын засаг дарга, за Бат Эрдэнэ, за мөн доктор Инкубатор, за Улаанбаатар хот дахь нутгийн зөвлөлийн дарга Алтан Гэрэл, за мөн Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Дуучин Гэрэл чулуунаар хүрэлцэн ирсэн байна. Та бүхэнд өглөөний мэнд хүргэе. За, өглөөний мэнд баярлалаа. За, тэгэхээр бас тун удахгүй манай Хөвсгөл аймгийн за Шинэ Идэр сумын маань 100 жилийн ой тохиох гэж байна. Тэгэхээр та бүхэндээ гэсэн 100 жилийн ойн баярын мэнд хүргэе. За, баярлалаа. За, тэгээ эхлээд бас засаг даргаас асуумаар байна л да. Нутгийн хувьд одоо 100 жил болох гэж байгаа, маш их одоо ойн хүрээнд ажлууд их явагдаж байгаа болов уу? Тэгээ аль хэдийн явагдаад эхэлсэн байгаа тий. Тэгэхээр тун удахгүй болох гэж байгаа сумынхаа бас ойн хүрээнд бас хийж байгаа ажлууд, за мөн яг наадмын үеэр бас тий, наадмаа бас тэмдэглэх гэж байгаа. За, зөв. За, энэ цэнгэрлэгээр лексер үзэж байгаа Шинэ Идэрийнхэн нийт ард иргэд болон дэлхийн өнцгөлөн орсон суугаа нийт Шинэ Идэр зүйтэй Шинэ Идэр сумынхаа 100 жилийн ойн баярын мэндийг хүргэе. Шинэ Идэр сумын маань төгс 100 жилийн ой маань бол 7 сарын 17-18-ны өдрүүдэд зохион байгуулагдаж болно. 100 жилийн хүрээнд зохион байгуулах ажлын комиссууд бол нэлээд эрт ажилдаа гараад төлөвлөгөө нам юугаа гаргаад ажиллаж байна. Сумын 100 жилийн хүрээнд одоо төсөв сонгогдлын хувьд бол мэдээж одоо сумын ойн хан дөмөн гэдэг бол ард иргэдийн харилцаатай ингээд бүрддэг ажил байгаа. Ингээд төсөвлөгийн хувьд бол одоо 500 сая орчим сая төгрөгөөр одоо сумын 100 жилийн ойг тэмдэглэн өрүүлье гэсэн юм ажлын төлөвлөгөө гараад ажиллаж байна. Одоо энэ 500 сая төгрөгөөс мөн шинэ төрчүүдийн хан дөмөөр бол ерөнхийдөө 400 сая төгрөгөөр басцсан одоо 90 гаруй ажлууд явж байна. Одоо ингээд сүүлийн өдрүүдэд ингээд нэлээдгүй бид нар цаг хугацаа шахаар ажиллахад бол одоо төсөвлөгийн тухайд бол бүрдээд ажиллаж байна. За, мөн одоо Улаанбаатар хотын нутгийн зөвлөл Эрдэнэ нутгийн зөвлөлтөд нэлээ хамтарч ажиллаж байна. Одоо ингээд энэ үдийнхээ хүч тэмээр бол одоо сумынхаа 100 жилийг бол тэмдэглэн өнгөрүүлнэ гэсэн юм бодолтой ажиллаж байна. Тэгэж нутгийн зөвлөлийн ажилч маш их байна. Тэгээд 100 жилийн ой бол маш өргөн хүрээнд болдог. За, сумын бас наадмын бас үйл ажиллагаа маш их гоё болдог гэж бас сонсч байсан л та. Тэгээд дээр нас одоо яг сум одоо сум манаас үүх түүхээрээ маш их одоо алтартай байгаа. Тэгэхээр бас доктор Инкубатор манаас үүх түүхийн хаан талаар бас. За, та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр манай Хөвсгөл аймгийн Шинэ Идэр сум Хуучин Сайн аймгийн 73 онгийн хошуу Голбаг их багч гэж сурвалжид бичигдсэн бий. Ер нь хошуу өөрөө тухайн үед 15 он, 23 он, 29 оны тоолгуудаас харж байхад хүн малын тоогоор их байсан. Хүн малын тоо олон байна гэдэг бол тухайн аж ахуйн эрхлэлтийн цар хүрээг ус агуулж байдаг. За, тэр үднээсээ манай сумын хувьд яг трактор нарууны ард талаас бол хэд хэдэн онцлог биелдэв. За, энэ дээр бол эрдэм соёлын нэг шугам байгаа, шашин соёлын шугам байгаа, за, аж ахуйн эрхлэлтийн нэг шугам байгаа, за, гар урлал гэсэн нэг 4-5 зүйл дээр бол тодруулан ярих боломжтой байдаг. За, өмнөний залгамж халаа гэдэг бол цаанаа бас угтаа угшалтай шийдэл юм. Нүхтийн хүрээг эдэхэд 1840-д оноос мантхын хүрээнээс хурлам салгаж байгуулагдж исэн. За, одоо хүртэл ямарч байсан тойрон нутгатаа бол шашин сүсгийн орон байсаар одоо ирсэн. Хөрөглөх юм бол бид өхний сайн мэдээ үтгэс буурал байлаа. Марийн чогдог гэж юм 1912 онд төрсэн. 100 гарч бурхан болсон. Тэгэхээр цогдохгүй одоо хэдэн үрийн сайн үлийн үрээр тэр бурхан шашныг эзэнтэй сахиустай номтой өртөөлсөн. За, ингээд хойч үйдэ өвжүүлсэн. Ингээд одоо бол хурлын дуу тасраагүй ингээд явж явах шигтэй. За, ингээд цаашаа бол хэд хэдэн шугамуд, оюуны шугамуд бол маш олон биелдэ. Ингээд бид хүн бас цаашаага яриад явах боломжтой баха. Илүү ах мэдээж сумын хаан бас үүх түүхийг бас мэдээ тэрүүгээр ингээд бас нутгийн хүмүүс маань бахархаад явж идэг юм сайхан байгаа шүү дээ. Тий, ер нь бол энэ Нарангай аймгийн Чандармөлжид уулын хошуу байгуулагдаад тэр үеийн хойш түүхийг бид нэр ярьж байгаа шүү дээ 13 онд. За, ингээд тухайн засаг захиргааны нэгжийн аллагдсан байдлаас л их төлөв болсон болоо да 3-400 км Арангай байгаа учраас. За, ингээд Хөвсгөл аймгаас Хөвсгөлийн мөрөнд ойрхон байгаа учраас 100 гаруй км тийм ээ. За, нэг 100 хоногийн газар байх нь биш үү. За, тухайн ердийн хөсөг тэмрэг өртөө улаа явахд бол тэн дээр чинь зэрэг 2-3 100 хонжиж ирэх гээд нь шүү дээ. Тэгэхээр 100 хоногийн газарт нь бол мэдээ дамжуулах үүднээс ингэж Хөвсгөл аймагт тарилуулсан болов уу гэж ойлгогддук. Тэгээ Арангай аймгийн Шинэ Чандамын сум, за, ингээд Хөвсгөл аймгийн Шинэ Идэр сум болоод
ингээд явжсэн байх шээ тэ. За ер нь нэрчвийн дарууны хойд бий 3 сум бий тэ. Үсгэл аймгийн галт жаргал шин өдр гээд энэ 3 сум бол одоо алхын 3 сум гэж явж байдаг. За ер нь энэ нутаг орны бэлчээрийн хойд бол ер нь Монгол орнд яг 5 хошуу малын бэлчээртэй сум нэг тийм хоор байгаад байдаг. За манай сум бол одоо энэ 5 хошуу мал сайхан шүдлэн говтой, за бусад арын 5 хоолойтой, урсгал хэдэн сайхан голтой, амд булгуудтай. За үүнээсээ үүдсэн дэр аж ахуй соёлын эрхлэлтийн онцлог, за түн дээрээ толгуулсан энэ оюун санааны нөлөөлөл бол байдгийн болоо даа л гэж харагдаж байна. Тийм бай тээ. А бас одоо яг ингээд сумын 100 жилийн болж байна гэхээр үнэхээр нутгийн зөвлөлийн маань ажил маш их ихсдэг болов уу гэж бодож байна л дээ. Тэг хамгийн одоо нутгийн зөвлөл одоо яг Улаанбаатар хоттойх одоо нутгийн зөвлөл маш их ажилла хийхтэй юм. Ирчтэй одоо ажил эхэлдэг болов уу гэж бодож байна л дээ. Таны хувьд ажлын хадал. За Улаанбаатар хотх шийдвэр сумын нутгийн зөвлөл одоо Өдрийн Баатар Ардын багш манай Брагийн чимд үндсэн хуулийн эхэ барьсан чимдгүй анх үүсгэн байгуулсан ийм түүхтэй нутгийн зөвлөл. За энээс хойш улбаалж явжод одоо яг 100 жилийн түүхэн энэ ойнд бол яг би энэ албыг хасч байна. За энэ хүрээнд бол бид нар ойн бэлтгэл ажлыг хангах хүрээнд яг л бид нар оюунлаг сум гэдгээ голч төлхөө барьсан. За өнгөрсөн жилээс эхэлсэн дээ. Өнгөрсөн жилийн 11 сард хүн нутгатай нутг сүлттэйгээд алдарт одоо ширэндэн мэрэгний хэлсэн энэ үгээр бид нар одоо шин соёлын цэнгүүнээ хийж нутгийн зон ол Улаанбаатар хот тул нэг яг тэр шин цэнгүү хийхэд бол нэг 200 нэлээн гарах хүн цуглаж байгаа. Эднээс хойш бас бид нар нэлээд томоохон ажлууд хийлээ л дээ. За ингээд шин соёлын цэнгүүнээ хийлээ. За мэдээж одоо сумын нутгийн зөвлөлийн ажлууд шинэ жил янз бүрийн тий одоо бүхэн галрах гэхэд нэг түгэнэл ажлууд байдаг. За тэр тусмаа манай одоо соёлын тэргүүний ажилтнууд эрдчлүүнд үгийн хоомрох ямар тоглолтыг самтарч хөөм байгуулж шиг би баалаас тус тохион байгуулсан. За ингээд одоо эрдэмтдийн үлгийн нутаг оюуны одоо соёлын гэрчтийн үлгийн нутаг гэдэг утгаараа бол одоо бас хүн нутагтай нутцтай подкастыг хийж байгаа. За энд дашрамд бас хэлэхэд Улаанбаатар хот яагаад энэ хандив соёлын хандив арга хэмжээ зохион байгуулсангүйгэ гэж хүмүүс их асуух юм байна. А одоо нэг үе бодоход одоо сошиал орчин нээлттэй бүх мэдээлэлд болсон энд бол бид нар дансаа тавиад Улаанбаатар хотоос маш олон энэ хандив арга хэмжээнд оролцоо явж. Тэгэхээр Улаанбаатар хот нутгийн зөвлөлийн гол одоо энэ оюуны талаас зохион байгуулахаас гадна бас энэ хандив тосломж нутг орныхаа тэмдэглэл өнгөрүүлэхэд бас дэм болох энэ ажлыг бас зохион байгуулж байна. За Эрдэнэ татоос за мөн бас Хүсгэл аймгийн төв дутхын зөвлөлд маш сайхан идэвхтэй ажиллаад ингэ явж байгаа. Тэгээ одоо яг соён гэгэрүүлэгч ийм сум байгаа тий уун дээр бас манай дуучин гэрэл чулуу маань яг одоо өөрийнхөө нутагтаа бол үнэхээр ийм бас соён гэгэрүүлэгч тий түүчэлж явдаг ийм дуучин юм болов уу гэж боддөг л дээ. Тэгээс нутгаас нь бас маш олон алдартангууд гарсан байдаг тий тэр талаараа. За баярлалаа. Манай сум бол одоо эртнээсээ алдартай та маш одоо эрдэмтэн мэрэгд их мэдлсэн сум аймаг Монгол одоо төлөвсөн юм сайхан хүмүүс төрөн гарсан Шэрэндөөч Хэмэд Батсуур гээл ингээд явж идэв. Ер нь оюунлаг тэм соён гэгэрэлэгчтэй л энэ нутаг гэдэг нутгаараа их бахархдаа. Тэгээд өнөөдөр бас одоо дэлхийн өнцөг болгон бүрээс одоо бид бүхний төвтрүүлгийг үзэж байгаа шинэдэрчүүдээ баярын мэнд төргий одоо төвхөт 100 жилийн тун утгахгүй одоо сайхан дэлгэр цагаар болох гэж байна. Тэгээ та бүхнийг бас нутгаарандаа аягаараа сайхан ирж бүгдээрээ сайхан өргөн дэлгэр наадараа гэж уриалж байна. За миний хувьд бол 100 жилийн хойд зориулж Шинэдэр нутгийнхаа сүлдүүг зохиож залууд учраас энэ хот дүүгээрээ дуулуулсан байгаа. Тэгээ тэр дууны клипний зургаар дээр одоо наадмын яри явагдах баг. Тэгээд бол өнцөг бол мөрөсөл манай нутгийнхаа ерөндөө их өргөн дэлгэр сайхан наадам болох баг. Тэгээ одоо ямарсан бэлтгэл ажил бол 80-90% ингээ сайхан явж байгаа юм байна. Танд нутгийн удирдлагуудаа одоо бид бүхний ажлыг одоо өргөж дэмжиж байгаа нутгийн зооланд баярлаж талархаж байгаа. Энд ашрамд бас хэлмээр санагдаж байна. Гэрэл чулууныг ингээ харахад яг л ингээ тий Хөвсгөл аймгийнхаа яг юм уу бол тий шинэ нэр сумын хүн гэдэг энэ өөрөө тодтоглоо маш их гаргадаг л уран бүтээлч хүний хувьд тий тэр нь бол ингээ яг бүр мэдэгдээд ирдэг тий тэгэхээр бас энэ нутгтайгаа маш их амин холбоотой байд юм болов уу гэж санагддаг л та. Тий, хоймор сайхан нутаг дуугаа ингээд өвсгөлийн гэрэлчлүүнд гэдэг нь явж идэг. Тэгээд ер нь л одоо нутгийнхаа нэрийг гаргахын тулд сурчлахын тулд одоо орон бүт бидний л үүр тий. Тэгээд манай төвч доктор одоо инкватор дүү сайн хэллээ. Нөгөө далайч анхрын үеийн бол одоо шинэ төр нутаг бол бас хоймор нутаг нэвэл шүү дээ тий. Тэгээд
энэ сайхан авшиг өргөлтөй алдартан цуутан мэдлдэг нутагтаа зориулж одоо бичсэн дууныхаа нэг дөрвөмөрийг уншаад өгчгөө тэ нутгийн хамтаа. А дуун төрглээд сайхан чимдаа сангийн далай минь аялгуу дунд тасархгүй эрөөлтэй юм да их нутгийн шууд нь хүртэл зөв нураа зориод ирдэг шиг сайхан бүхний тээсэр яарсаар очдог төрсөн нутг минь алдартан минь цуутан мэдлдэг одоо нутгтаа шинэдэр нутгтаа болохоо алтан нарны дараа азтай явдгаа бид нар үеийн үедээ үлдээ хөлгийн нутгтаа болохоо өндөр тэнгэрийнхэн дараа өөдөө явдгаа бид нар гэж юм шилэг цохож сайхан дуутаа басан ерөндөө одоо бүхэл салбарт манай шинэдэрч бол манлайл гэж тэргүүлэгч юм шидэг нутгийн одоо буул усны буян заяа төсдөг байх гэж боддог. Тэгээ одоо ялангуяа одоо төрөл бүрийн салбарт гэж ярихад одоо манай төрийн наадмын төрөө авсан бүх хүртэл одоо манай нутгаас төрөн гарсан мөнх хатар арслан аврагын энтэй арслан гэж ярьж хөндлөдөг. За тэгэл араас нь манай улсын начин гав хийгтэй сандаг тэгээ одоо аймаг улсын залтай бөхчүүд их төрсэн байна. Манай урлаг саялаас ч гэсэн одоо сайхан өмтөлч та дууч түрэн гарсан. Тэгэл одоо төвч доктор эрдэмтэн нэрэгд бүхэл салбарт одоо амжилттай явж дийм л одоо өрмөц гайхалтай нутг байдаг юм та. Тэр байгалийнхаа яг онцлогоос шалтгаалаад бас хүмүүсийн юм нэг характер тэг өөрсдийнх нь нэг дайчин юм хүмүүс байдсан болов гэж харагдчихээн л та. Ер нь би ч нэг хөвсгөл нутгаараа ингээ тааж тоглоно шүү дээ. Тэгээд нөхөрсөн хүмүүс ярьдаг. Шинэд бол үнэхээр одоо даам нутга, даам сум тий 24 сумтай. Тэгээ ер нь бол Монголын 330 сумаас бол бас л тасар хайл сум шүү дээ тий. Бид бол одоо ингээд бас бахархаад яриад байгаа одоо яг Монгол улсын шинжлэх ухааны академийн тулгын чулууг тулж байгаа шимэргэн одоо тухайн одоо бас Монгол улсын их сургуулийг үүсгэн байгуулсан. За тэрэн дээр их сонин түүх үүд юм бэл. Тухайн үед бол яг нийгэм улс төрийн нөхцөл байдал ийм хувьд бол бас соёл одоо Монгол улсын их сургууль чинь гэгэрлийн явны харьяа байсан. Тэгээд одоо гэгэрлийн сайдын харьяанд байсан сургуулийн захирлаар ширэн дугааг тавьдсан чинь нөгөө сургуулийн жижигдээ хүн томдоод гэдэг шиг солиод Монгол улсын их сургуулийг засгийн газар татж авч гэгэрлийн явны харьяас харгачихсан гэдэг юм. Гэхмэчлэнгэр ингээд одоо яалтчгоо за шинэ үндсэн хуулийн эцэг те одоо манай чимдгоогд бүгд л мэдчихээн ингээд хөдөлмөрийн дөрвөн баатартай нэг нь одоо манай чимдгоо байна те ардын багш орон нутгаас Тэр тутам автоматик шинжилх ухааны ардын багш бол одоо анх удаа манай сумаст нэмжөөгд багш болсон. Манай одоо аймагт одоо дөрван ардын багш байдгийнх нь хоёр нь манай сумаас гарч ирсэн. Тэгэхээр бид нар яагаад энийг ингэж ярьж ирэх юм? Энээс бас залууд огтруу за инкубатораас дээш манай үеийн маш олон залуу сайхан эрдэмтэд за бас эдрээс доош ингэ олон сайхан судлаач эрдэмтэд гарсан. Ийм сайхан оюуны үлгийн утгаар бол бид нар бахархаж явдаг аа. Тэгэд яалтчгүй одоо 100 жилийн түүхэн өнд бол бас сая би бас энэ подкастер одоо гавиат багш долгож багштай подкаст хийхэд бас их сонин засталхаа нэг зүгээр дарслаас хойш бас нэг хуурлыг ярьсан юм байна. За одоо хуучин хошууны нэр сэргээх үнтергээд нэг тийм бас нэг судалгаа хийж байгаа. Тэгээд за танаа хошууны нэрийг л одоо мэрэгдийн үлгий гэж л нэрлэе да. Ер нь бол танаа хошуу үнэхээр танаа сум өнтрөл алдартай байна гэсэн тухай үед яриа гарч ирсэн. За тэгээд ши мэрэгэн чи мэрэгэн за ингээл ярьж ирсэн юм билээ. Тэгэхээр их тийм сайхан ойлгох нутг гэдэг нь бол их гол юм дэр харагдав. Алдан дээр харагдчихсан шүү дээ. Одоо 90 оноос хойш арслан өвсгөлөөс хойш одоо өвсгөл аймгийн засагтар гэхэд одоо шинэ төрөөр овлж байгаа хоёр өндөр гарлаа шүү дээ. Тэглээ тийм. Хурлын дарга, аймгийн хурлын дарга гэхэд хоёр өс төрөн гарсан байна. Төмөрбаатар дарга, Болдоотар дарга гэдэг. Болдоотар дарга гэснээр одоо спортын салбар ч одоо Мөнхбаатар арслан улсын төрөөтэй. Тодмонлоовч бас байна. Цэрмэтах байна. Тийм. Одоо алдарт магна хэлбэрийн эзэн Манлоовч Одбаатар гээд төрийн наадмын бүхэн төрөө, хурдны төрөө нэг сумаас төрнө. Одоо шагаан төрөө. Шагаан төрөө. Энийг л одоо бид багч ярьж байна. 100 жилийн өн ажлын хүрээнд гол хийхэд хийж байгаа ажил бол өмнө нь энэ 100 жилд ямар их түүхэн үйлдэл гүтээсэн. Одоо би цаашдаа яах ёстой юм бэ гэдгээ бас илүү тийм тодорхойлох юм ой гэж бас харж. Бас зорилгоо тий бас шинэ үеийнхээ хүүхдүүдэд гэсэн бид хүүхдүүдээ бас өлтэйж бас тий тэгжээж цааш нь бас авч явах нь бас их чухал болов уу гэж бодож байна. Тэрүүн доктор ярьлаа шүү дээ. Шинэ төрөл ерөнхийдөө 5 уусмал тэр хангаад бол тэмээ хоор шүү дээ. Шинэ төрөл яг өвсгөл анги цавд бол бас хавдуу их юм одоо хангаа газар уу сайхан говьрхуу шүү дээ. Бас тэмээ бас хөрсүүлж байна. Ер нь одоо энэ сумын
энэ агуулгаас гадна ерөөсөө энэ төрөн биеийн хальт дурдаад өнгөрсөн энэ байгаль газар зүйн детернизм тэрний өргөн утгаар бол хошуул л да. Тэгээ энэ тархтаа нурууны 10 үр гэдэг бол одоо төрөн шинжлэх ухааны академи ярьла тархтаа нурууны 10 өрөөсөл шинжлэх ухааны академиг нэлээд жил тэргүүлээд ирчихэж байгаа. Ширэн дуугаа чадраагаа инг төвшөнгөө гэх юм. За ингээд яахан татаад явах юм бол ер нь манай хошууч нь өөрөө юу болгон дээр бомб дарсан байна. Хошууны одоо хязгаарудаа газрын диск гэсэн үг шүү дээ. За ингээд хой талын юу бол бомбтой аваа бий. Ер нь бол уршаа гадар тэрхэн цагаан нурын урд аваа бий. За ингээд урт нь орохоо ихэнд байгаа да. Хой тэрхэн ихэнд. За ингээд нэг юм цуулбар нутгатай. За энэ цуулбар нутгаас бол одоо бид хүн яриад байдаг итгэл тамбад очиод мөргөн гэдэл яриад байгаа шүү дээ. Тэгэхээр итгэл тамбын багш нар нь байж байгаа шүү дээ одоо. Гэсэр багш гэдэг тийм ээ өдр дөрвөн дөр хой тэрхэд цахир сумд ингээд байж байгаа. За ингээд энэ юу чинь за ингээд доохон тал руугаа ингээд ацитан багш байдг юм уу одоо монгол үчгийн одоо бид хүн зүгээр ингийн ярахад одоо их сургуульд монгол үчиг зааж исэн тэр урдхан тал руу нь одоо давгийн чойцтрын багш байгаа за хой талтанд ацитан багш байгаа л ингээд дээшээгээ бэлэг сайхан багш байдг юм ингээд энэ хошуу нутаг бол өөрөө улсын хэмжээний за зөвхөн манай сумдар гэдэгт бол хууль байдг юм уу энэ шинжлэх ухаан их сургууль байдг юм уу шинжлэх ухааны академи их сургууль хоёрын тогтолцоо системийг үндсэн хуулийн системийг гаргаж чинь гэдэг чинь ингээд ухаан улсын оюун санаа бүтэж бүрдүүлэх хөрсөөр нь л тавьж чинь гэсэн үг шүү дээ. Энэ хошуунд өөрөө бол тийм мэрэгэд их төрсөн юм байна. Ер нь өртнөөсөө үгтэй уудам жалгын чэж урсгал усны захаас гайгүй хүм мал хоёр төрдөг. За энэ агуулгаал энэ хошуу нутгад нэлээд явж байгаа болоо тоо л гэж харагдчихэв. За түүний үргэлжил одоо бас бид өхний төрж өссөн төрөлхөнтөг шин төр сүмдээс бол ус үргэлжлээд залгамж жалаан тасарчихгүй. Өмнө нэг юм байгаад байгаа учраас эн чинь нэг тургаад байгаа ч туул мэлчээр дүрдэг тэгээд л залгамж ята яваад байдаг юм л учиртай юм байна л тэ. За бас үнэхээр одоо яриадаг бол маш гоё юм бахархмаар сум байна л тэ. Тэгээд бас яг одоо утгагүй болох гэж байгаас наадмынхаа талаар ярилцэлтэй тэ. Наадам бас яг ямар онцлогтой байна тэ. Наадмын үйл ажиллагаа ямар хөө хэмжээнд явагдаж наадмын хөтөлбөрөөр ерөнхийдөө гарцсан, бэлтгэл хөтөлбөр гарцсан байгаа. Наадмын хөтөлбөр тавьчихсан байгаа шүү дээ. Ерөнхийдөө наадмын хөтөлбөр 7 сарын 14-нөөс үеийн төсөлтийн тэмцээнээр одоо 14-нөөс эхэлж байгаа. 14-15-нд төсөлтийн тэмцээн яваад 16-нд болохоор тэртээ дөрвөр 1840-д одоо нөхтөр өөрсжсэн гэсэн. Тэр үедээ бол одоо бид нар энэ чагнаа юмч майдар борхон залах тэр майдар орхны сүнслэх үеэр нь одоо нарын чигийг гэдэг залах 16-нд ойрлох нь. Тэгэл 17-нд өгдсөн баярын үйл ажиллагаа эхлээд 19-ны өрөө ингээм хөтөлбөрөөр ингээд гарсан байна. Тэгээ одоо яг хөтөлбөрийг одоо цахим орчинд үлээ тавьсан байгаа. Тэгээд энэ өнцөг болгоно дэлхийн өнцөг болгоно суугаа нийт шинэ төсвүүдийг юм бас албан ёсоор үржээ шүү гэдгийг одоо танаа дэлгэцийг ашиглаад үрж байна гэдгийг хэлье. Тэгээд ч сумиад бас очихоор илүү гоё байдаг болов уу гэж бодож байна. Тэгээд бас үзэж байгаа үзэгчд маань бас наадмынхаа зуны амралтаа бас тэгээд бас сум дээр гэж байна. Тэгээд бас ямар гоё сум байдгийг, байгаль нь ямар байдгийг бас үзэх, тэгээд аялаж явах замаараа бас очиж үзвэл гоё юм болов уу гэж бодлоо. Тэгээд Өсгөл аймаг маань бас ер нь бол тэр чигээрээ тэгээд сумнууд бүгдээрээ одоо аялжуулчлалын бас нэг юм том бүс болсон байгаа шүү дээ. Тэгээ энэ бол бүр аль одоо 21 оноос эхлээд явж байгаа тийм маш гоё. Одоо гадны жуулчд хүртэл тийшээ баг ингэж явахыг хүсдэг юм болчлаа шүү дээ. Тий, тэгэлгүй яах вэ? Гэрн манаа нутаг чинь булаггүй ам жимсгүй мод ховор шүү дээ. Тэгэхээр нутаг орон болгон жалаг болгонд л өөр өөр ингэсэн түүх томхтой жалаг болгонд л үзүүлж харуулах түүхэн аял жуулчлалын болоод аж ахуй эрхлэлтийн онцлогийг харуулсан одоо гангийн сэлэр гэж ярих боломжтой, модон эдл гэж ярих боломжтой, тэрнийх онцлогуудыг бид нөхөн ярих боломжтой. За ялангуяа тэр эрдэмтэн мэрэг дэвлэгийн үтэг гэдэг тэр манай одоо сумын доохон тал руу чинь тайч нар их олон мөртгөлж ийсэн. Тэдний уламжил оюуны соёл, аман соёл, бичгийн соёл уламжил бош ихтэй байж гин. Өксотны зүүн судалгаа юм хийгээ явах тэндээ тодорхой харагдчихдаг юм байна. Наадмын өрөөнд мэдээж урлаг соёлынхан маш ихээр очих болов гэж бодож байна л да. Наа тийм. Энэ нь одоо сайхан уран бүтээлчд очно. Дэлгэр сайхан наадна. Тэрнээс гадна одоо нутгийн сайхан уран бүтээлчд ч юм бас айд байгаа. Тийм одоо энэ Улаанбаатар хотоос болон бусад одоо гадраас одоо сумдаа зорж очих нутгийнхаа уран бүтээлчдийн сайхан нутгийн тоглолтуудыг зохион байгуулах. За нутгарандаа байгаа зорж очих хүмүүстээс орооны тэг. Шаун дээр нь ерөөхдөө галхны уран бүтээлчд.
хүндэтгэлийн тоглолт байхад яг өөрийн нутгийн урамтай ч гэдэг. Орон зоо хартуулаад. Манайх чинь бас өөрсдийн бид одоо хүүхд байхдаа тэр сүмд төрж өссөн, суралцсан. Тэгээд тэр үед сонсож өссөн ахмад уран бүтээлчд манай одоо эсэлтийн төл очиж ахиж сонсож хүүхд насаа дурсах. Тэгэл манай болон байна одоо ингээд бас мэдчихэх тийм одоо зөрөгт байх, зөрөгт хасах болол олон сайхан манай одоо дуучин гом байх тийм. Шиг сони юм лээ. Сайн нөгөө аймагт болж исэн чинь яг гавиатад зэрэгтэй цартаа хүмүүс бол ер нь гоё вэ. Гавиатууд одоо тэр антин зэрэг цартаа. Аа яг нутгийн улсууд нөгөө гомбахыг зөрөгдөхийг гарч ирээд дуулахар баг нөгөө нэг алдаагийн цоглуулсан чаргал хамтдмаар онгорны гэдэг шиг алдсан ч гоё байгаад байгаа юм шиг байна. Алдсан байна тий. Тэр дурсамжил их сайхан. Тэр яг ингээд нөгөө мэддэг таньдаг юмны тэр метафор орж ирэхээр чих тий. Сумын нөгөө 80 жилийн бас уран бүтээлч дээрээ хийж исэн тоот тий. А но цомын 80 жилийн тухай бол бас би нутгийн зөвлөлд бас ажлын ял үнд нарийн бичиг гээл гүйжсэн. Тэгэхэд бас бид нар бүх өргөнд 80 жилийн ойн тоглолтыг зохион байгуулж ирсэн. Тэгэхэд манай гэрэлт дунд бол бас орон нутгаасаа тэгээд дуулдаг сурагч байх үед дуулж ирсэн. Тэгэхэд одоо 20 жилийн дараа нэг 99 хэсгийн сон гэдэг шиг UB Palace-ийн концерт их танкинд хоймор ямар тоглолтоо бас 100 жилийн ойн хүрээнд ингээ бүтэн тоглолтоо хийжсэн. Бид тэр 80 жилд одоо дуулах дуртай хөөхд ирж ирэхээс бас яг тийм сайхан Тэгээ 20 жилийн дараа UB Palace-ийн концерт их танд дуулуулна гэж бодохгүй байгаа шүү дээ. Тэгэхээр энэ л өөрөө яг нутгийн хийх ажил, нутгийн зөвлөлийн хийх ажил юм болов уу гэж бас их баяртай байгаа. Тийм сайхан юм билээ. Үнэхээр 20 жилийн өмнө байсан. Ламсрын багш одоо бид нар ангио гэж дууддаг. Одоо ламсрын багш маань одоо бас сайхан хөөхт байхаас надад билдэж өгч байгаа шүү дээ. Тайзан дээр анх гэж гаргаж дуулуулж ирсэн одоо манай UB-с аюу их чинь төрсөн дээ шүү дээ. Аа. Тиймэрхүү бас тэгэхээр энэ ой тэмдэглэх гэдэг бол ийм залгамжтай байх хэрэгтэй юм. Одоо өнөөдөр бид нар хэдийгээр ингээд эрдэмтдтэй магтаа сууж байгаа тийм. Гэхдээ яг өнөө цагт байгаа өнгөлж явж байгаа одоо энэ экватор дугаас ахуулаад эдний үеийн эрдэмтэд одоо ирээдүйд бас энэ нутгийг одоо энэ соёон гээгэрлж авч хөөрг ус үлээж байгаа л ийм л гоё сайхан залгамжтай байна л гэж харж. Тэгэлгүй тэр бол маш том үүрэг байгаа шүү дээ. Мэтэж одоо залуучууд маань бас ингээд тро ирээд ивэл бас тэр нутгийнхаа талаар мэдхгүй байгаад энэ ой хийнэ гэдэг чинь энэ ой чинь бас их маш чухал үйл ажиллагаа байгаа тийм. Сая олон улсын монгол судлалын 12 дугаар их хурлын өнгөрсөн жил болж байгаа. Тэгээд тэнд дээр нь Германы монгол эрдэмтдтэй вирус гайхаад их юм. Ер нь бол монголчуудын нутаг гэж ойлголтыг судалдаг юм байна. Тэгээд сүүлдээ мань хүн нутгийн зөвлөл судлаад танай монголчуудын вирус ойлгохгүй ингээл Улаанбаатар хотод ажиллаад амьдрал мөнгө цуглуул цуглуулж байгаа л сумруугаа ойчаал хийгээд байна. Энэ хотод ирээсээ зарцуулах юм. Манайд үгүй хэлэхгүй шүү дээ. Тэр нөө Европ руу чи. Энд үзчих үзчих гал нутгатаа л очиад хөрөнгө оруулчихад байна гэдэг. Тэгэхээр Монгол хүнийг нэгтгэж байгаа нэг л сайхан нэг муухай нэг болгож байгаа нэг чинь нутаг төрсөн нутаг байх юм байна тийм. Тэн дээрээ л очиж одоо тухайн үед сэтгэл зүйн тайвшрал, тайтгарл бүх юм тэн дээрээс авдаг. За тэн дээр очиж оюун санаа юм халуугддаг, хөгжигддэг юм л учиртай. Тэрний илэрхийл одоо ингээд л айн баяр надам юм байна та. Тэр яг л Монгол хүний бас дэлхийд онцгорч байгаа зүйлийн нэг байх нь шүү. Тэр мэдээ тэр гадны хүмүүс ойлгохгүй. Бид нарт бол тий яалтчгүй нутаг руугаа л байдаг гэдэг юм тий сэтгэл зүй бол байнгын сэтгэл дотор байж гэдэг байх нь шүү тий. Манай тэр долгорч багш бол олхнууд авгийн хүн юм билээ. Тэгээ олхнуудын түүх судалсан дэр түүх судалсан материалын үзэж яхад олхнуудын тухай их гоё бичсэн байгаа. Тэгээ тэн дотор бид нар олхнууд бол одоо мэдээж одоо ураг төрлийн юу бол холдсон ч гэсэн олхнууд гэдэг нэг амьдаа хүмүүс ээ. Тэгээ ямар амьдаа вэ гэхээр олхнууд гэдэг ам нэгтэй бай гэсэн андгатай хүмүүс гэдэг шиг өнөөдөр бид нар шинэ өдрчүүд гэдэг ам нэгтэй юм андгаа өргсөн биендээ тусалж авах гэсэн ийм л сайхан нутаг гэж бас. Овог аймгийнхын бүтцөхөн байгуулттай яг одоо энэ сум нэгжийн бүтцөхөн байгуулт бол яалт ч юм холбоотой юм байна л гэж ойлгож байгаа. Маш сонирхолтой гадны хүмүүс бол бүр судалгаас өөр аргагүй л зүйл ажилтай тийм. Монгол хүний нүүдэл чинь манай Хөсгөл аймагт 3 сум ойгоо хийж гинүү тийм. Тэгж байгаа. Тосон зэнгэл галт. Шиний тосон зэнгэл хийж байгаа. Аа яг тийм. Жаргалан сум бол нүүдлийн хэсэг тийм. Маш олон сумуудын энэ жил ой тохиож байгаа. 7 сар, 8 сар гээд ерөөсөө тэр чигээрээ бас наадмын үйл ажиллагаа 100 жилийн үйл ажиллагааг явуулдаг байгаа шүү тийм. Энд дээр бас төрүүлээд бас хийж гэнэ үгүй юу 100 жил. Аа анууд бол яг хөө бас нэлийн баяр маадмаар тэгэл өрн зарим нь бол нэг 7 сарын 20 доор тэгэл 8 сарын сүм дуусгаар юм билээ. Тэгэхээр одоо энэ жил бол монголчуудын бас нэг ийм
олон сумдын ой хийж энэ оюунаа цэнгүүлж байгаас нэг тийм шинэ хэрэгэлтийн сайхан жил юм шиг л тийм их гоё санагдаж байгаа мэдээж нуу сумынхаа ойг сум болгон сум болгоны ард иргэдэл сайн сайхан болохын төлөө зүтгэж байгаа. Тэгэхээр 102 сумын хүмүүс гэхэр Монгол улстай яраал тэр ойгоо сайхан тэмдэглэх гэж л зорж байгаа юм сайхан бэлгэлттэй жил юм байна л гэж харж байна. Тэгэхээр сумын ой баярын наадам дээр бас тий одоо оролцож байгаа хүмүүсийн хувьд яг наадамд одоо гадны нөгөө зэрэгэлдэх сумуудаас бас оролцож болох уу тий? Тий, энэ дээр зохион байгуулалтын нэр дээр сайн ярьж байгаа. Тий, сумын баяр наадам зохион байгуулалттай холбогдлоо хамсууд нэлээд түрүүн гарсан гэж ярьсан. А энэ дээр бол яг дөрөв одоо бүх гэхэд дөрөв бүх барилдах юм. Тэр нь бол нээлттэй. Заавал одоо шинэ залуу хүмүүс барилдаа цол болгох нь гэсний барилд явдаг шүү дээ. Тэр нэг хаалттай заавал гадны сумын хоног ялах юм байхгүй нээлттэй зохион байгуулна. А баг насныхан цол болгох барилдаа 50-аас дээш насныхны барилдаа тэгээ үндсэн одоо баярын барилдаа гэсэн дөрвөн янзын бүхэл барилдана. За мөн одоо чин морь мал нэлээ хөгжчихлээ шүү дээ. Одоо тэгээд тийм учраас 9 насны морь тавигдана. Эрлиз дээд Эрлиз бас яг тийм 3 насгээд 9 нас бол явчихна. Одоо мэдээж Монголын хүн одоо 6 насны морь бол мэдээж явж дарах бах. Нутгийн зөвлөлийн хувьд мэдээж хэрэг маш олон одоо тий Улаанбаатар хотод хийж байгаа ажлууд их байгаа гэх тий мэдээж талархах хүмүүс маш их байгаа болов гэж бодож байна л да. Тий ер нь одоо ингээд бас мэдээж ингээд дурдаад ирвэл олон хүмүүс одоо дим том тус болж орж байгаа. Сая ойн орооны шоу арга хэмжээ бас нутгийн зөвлөл бас сумын хасгалын ажлын хэсэг одоо зохион байгуулах комитет хамтар зохион байгуулж байгаа. Энэ дэр бол манай пүрв очир гэд залуу гол одоо ойн зардал нэг 100 сая төгрөг одоо хандвалж байна. Тэгэд за бас одоо яг 2 бит руу хэлсэн нэг анх нэг чимдгоо үүсгэн байгуулж исэн нутгийн зөвлөлийг дараа нь бол манай аймгийн сэтгэлгээр ажиллаж байгаа их хурлын гишүүн ажиллажсэн Цэрэнжив гэдэг ах бас нутгийн зөвлөлийг хариуцчихсэн 80 оны бас зохион байгуулахад за одоо ч гэсэн одоо 80 жилиг тийм 80 жилиг одоо ч гэсэн одоо энэ ой хурийн тус ном өнтөр эрхлэлүүдийн хариуцсан явж байгаа. За сахтүгээр одоо сумаар нутагт зориулсан 100 сая төгрөгийн юм тогтолтоор талбай зохион байгуулалт тогтоолж өгч байгаа. За тэгээ Улаанбаатар нутгийн зөвлөлд манаас эрдэмтэн залуучууд бас бизнесийн хүмүүс байгаа. Эдгээр маань бас тэгээд соёолон зэрэг тэгэл одоо бай шагнал сурын харва шага харва гэд за шатар гэл маш олон төрлийн одоо сумд л одоо байдаг уламжлалт энэ баяр наадмын одоо бай шагналыг хариуцах жишээтэй. За манай одоо яг 89 оны юм уу доод төгсөлтийн одоо үеийн тэмцээн бол уламжлал болгон зохион байгуулагдсан. Тэгэхээр энийг бас Улаанбаатар нутгийн зөвлөлд хамтарж ярьж байгаа. Одоо сумын ойн хүрээнд болох зохион байгуулж байгаа. Тэгэхээр энэ одоо үеийн тэмцээний маань зардал бол одоо 30 орчим сая төгрөг хүртэл. Тэр үеийн төгсөлтийн хүмүүс ингээд хариуцах зохион байгуулах жишээтэй. За энэ дээр бол би нэг л хүний нэр дурдж байна. Бусдын бол дурдах одоо багтахгүй олон хүмүүс байгаа шүү дээ. Тийм болохоор сум гомд очиж байгаа. Нийтлэг энэ ойн хүрээнд зохион байгуулж юм хандив өгж байгаа хүмүүстээ бол нутгийн зөвлөлийн болон одоо энэ бүх одоо шинэ зэрчүүдийн хүмүүс талархал илэрхийлж байна. За мөн бид нар бас энэ сошиаллоор яг энэ орон нутагт бол бас юм хандивын данс нээсэн байгаа юм билээ. Тэгэхээр энэ дансанд бол мөнгө төвлөрөөд нээлттэйгээр олон нийтэд ингэж тайлгамж ажиллаж байна. Хандивтаа болоод нэг юм ярьчихоо. Тийм бас. Зөв зөв мөн нутгийн зөвлөлтэй хамтраад нэлээ хандивтай 10 жилийн зохион байгуулж байна. Түрүүн алтан дарга бол Бүрэн Асар Масар гэдэг асуудыг сайхан дурдаад хэлж байна. Мөн Эрдэнэтх одоо нутгийн зөвлөлтэй нэлээ хамтарч хандив 10 жилийн зохион байгуулсан. Тэн дээр бол одоо бас Батмөнх даргаыг дурдахгүй ажиллахгүй. Мөнх дарга бол одоо өнгөрсөн үеийн одоо манайхс нэлээ заслуудтай хүнд байдаг боллоо шүү дээ. Тэгсэн Мөнх дарга бол бас Эрдэнэтхнийг зохион байгуулад нилээдгүй томоохон хэмжээний үүсгэж хэл одоо мөнгөний тусалт дэмжлэгээ өгчээсэн мөн дараа бас баярлалаа. Мөн айн хүрээндээ бас мөн одоо өөрийнхөө зүгээс 20 сая төгрөг жишээний хандилж байгаа нэг архивчтай юм сайхан байдаг. За мөн мөрөн доттод одоо нутгийн зөвлөлтөд бас хамтар ажиллах зохион байгуулсан. Тэгэхдээ л одоо төрөө зээл дарга бол цэрэмжүү дарга бол Ахтүүн нэртэй хамтраад ингээд 100 гаруй сая төгрөгийн бүтээн байгуулалт хийгээд өгч байгаа. Мөн бас Төмөрбаатар дарга нь 2000 ширхэг номыг одоо хэвлүүлж 35 сая төгрөг олсноор одоо хэвлэлж өгч байгаа. За мөн Татмалаа баяр Цэрэмтайхан маань бол 30 сая төгрөгийн бас хандив дэмжлэг нутагтай бол хандив дэмжлэг төлцөө оруулаад явж байгаа юм. Олон сайхан нутгаа гэсэн сэтгэлтэй хүний
сэтгэлээр одоо нутгийн маань 100 жил сайхан болно гэдэгт үл итгэлтэй байна. Үүнээс хахад их айхтар манай шинэ өдр сумынхан маань их айхтарын тооцоололтой үнийн дүндээгаа багш нээлттэйгээр ярьдаг. Тэр чинь бас их яг хүмүүст те ингээд нээлттэй хэлэх чинь маш их чухал байдаг. За тийм мэдээж яриад байвал маш их зүйл ярих болов уу гэж бодож байна. Та бүхэндээ 100 жилийнхаа айн баярын мэд төргий үн дээр бас яг ингээд зохион байгуулж байгаа хүмүүсийн хувьд маш хэцүү байдаг л да. Маш их ажлыг хийдэг тий. Уртчлаад хийдэг аль хэдийн он гараал ер нь бол ажиллаа хийгээл эхэлсэн байдэн шүү дээ. Тэгэхээр бас их ажил байгаа болов уу тий. Тэр ажилд нь амжилт хүсье. Тэгээд яг одоо болоод дуусах нэг сайхан тэнийгээр амрах болов уу гэж бодож байна. Тэгээд айн баярын мэндийг хүргэе. Цаашдынхаа ажил үсэнд амжилт хүсье та бүхэнд. За баярлалаа. За баярлалаа. За ингээд үзэгчтэй кофе цайны нэвтрүүлгээр өнөөдөр шинэ Идэр сумын 100 жилийн ан хүрээнд за мөн шинэ Идэр сумын засаг дарга Бат Эрдэнэ, за доктор Инхбаатар, за мөн Улаанбаатар хотдох нутгийн зөвлөлийн дарга Алтан Гэрэл, за Монгол Улсын соёлын тэргүүлийн ажилтан гэрэлчлэн маань хүрэлцэн ирж оролцлоо. Ингээд ярилцлага маань та бүхэн таалагдсан болов уу? Мэдээж шинэ Идэр сумын одоо бүх одоо Улаанбаатар хотод байгаа энэ гэрэлцээр үзэж байгаа үзэгч та бүхэн маань бас шинэ Идэр сумын 100 жилийн ойд бас очиод бас наадмыг бас үзүүл гоё байна гэж бодож чинь тэгээд үргэлжлүүлээ юу бизнес лист байгаа хатагаарай. Сайхан чумда сангийн даллай би Айлгу дуун тасархгүй Ерөөлтө юмда эх нутагын Шуудан хүрдэл зүүн нуура Зорого дэрдэг ши Сайхан бүхнэн тэсэр Яр сарыдык бутаган мэ Алдар түн эмэргэд мэндэлдэ Шинэдэр нутэгтэ болсоғыро Алтан нарми доор Ацтэлдэга бичи Харахан эми Ходом сэтгэл уяата Бүрдэгэг эх нутагин Зусырын зусырын харагда Зулым мүмбут хонгэмэ Бүрхэн лондор мэлтэрсэн Нүхтэйн цэнхэр холгэ Тэн эмэргэд мэндэлдэ Шинэдэр нутэгтэй болохооро Алтан нарны доор Азтай алдыга бичи Уйын уйдэн үлдэ Өлгий нутэгтэй болохооро
шалгасан талми аврагийн энэ арсламтай хүчний үдгий эх нутагни цагийн мэргэлтэнд нөмрөлсөө төрөл цацаа цагаат ми цагаан сэтгэл гэлд түмэн бимэн эдэм өгсөн Редактор субтитров А.Семкин Корректор А.Егорова.